Учир сай залуу сайдын хувьд бол нийгэмд яг тулгандаад байгаа асуудлаар барьж аваад орж ирж байна. Тэгэхээр энэ үднэс нь бол би ойлгож байна бас яагаад энэ асуудалтай бас яарч хандж байгаа. Тэгвэл засгийн газар маань энэ асуудалтай яарч хандж байгаа засгийн газрын байр суурь. Би бас тэрийг ойлгож байна. А засгийн газар маань их хурлаа бас ойлгох хэрэгтэй. Их хурл өөрийнхөө журмаар авч үздэг тэр журмаараа л хилцэл шийдэд явах хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бас тал талдаа ойлголцох хэрэгтэй байна. Тэгээ надад нэг ийм асуудал байгаа маа. Ер нь сая энд ингээд танилцуулгаас үзэж байхад энэ сайбер орчинд иргэд иргэдийнхээ эрхийг зөрчих тохиолдолд бол маш их байгаа. Тэгэхээр энэ дээр үнэхээр энд бол бас ноцтой хэмжээнд одоо хүртсэн эсвэл хөрхүүц ийм эрсдэл зөвхөн Монголд биш дэлхийд даяар байгаа болохоор энэ дээр анхаарахаас өөр арга байхгүй. Тэгвэл уучрал гишүүнээ танилцуулгаас би нэг юм сонссонгүй. Төр улс төрийн намууд улс төрийн хүрээнийхэн иргэний эрхийг зөрчих эрсдэл энэ дээр танилцуулганд бас анхаарч байгаа энэ өнцөг бол харагдсангүй. Төрөл иргэдийг одоо яг энэ дээр би биентэйгээ харьцахтаа нэг нэгнийхээ эрхийг олон зөрчөөд энэ тэр нь үний эм чин тэн дээр анхаарад байна. Гэтэл бас иргэний эрхийг төр зөрчих тохиолдлууд байгаа штэ. Энэ дээр судалгаа хийсэн энэ хуйлыг гаргахад энийг заавал авч үзэх хэрэгтэй. Яагаад гэвэл жишээлбэл одоо ингээд сүүлийн үед сошиал харж байхад яах аргагүй мөрдөн байцаах үйл ажиллагааны дүнд олоод авсан материалууд яаж явж байгаад юм? Улс төрийн нам, улс төрийн хүрээнийхний гарт ороод ингээд тэр асуудал шийдэгдэг байхад сошиалаар цацагдаад тэгээд ёстой урчилсан нөгөө гин буруугийн зарчим марчин бүгд мартагдаад нөгөө яллах процесс яваад эхэлдэг ийм тохиолдол зөндөө байгаа шүү. Тэр бол ямар нэгэн иргэд олж авах ямар ч боломжгүй материал. А гэтэл энэ сошиал дээр аль эрт гараад ирдэг. Тэгэхээр энэ тал дээр би хууль санаачлагчаас ч энд ажлын хэсгээс ч асуумаар байна. Төрийн зүгээс ийм одоо тусгай арга үйл ажиллагааны явцад олж авсан энэ материалууд гарсан энэ тохиолдлуудыг статистикийн хувьд судалж үзсэн үү? Хэр их байгаа вэ? Энийг одоо жишээл хүний эрхийн комиссийнхан маань яг энэ дээр судалгаа хийж үзсэн үү? Энэ чинь бол айгүй ноцтой бас хүний эрхийн зөрчлөд явж байгаа байхгүй. Тэгээ төрийн зүгээс тэр мэдээллийн нууц алдагдсны зүгээс юу алдагдсны улмаас зөрчигдөд байгаа. Тэгэхээр энэ судалгааг хийж үзсэн үү? Энэ митийн нарийн судалгаануудыг хийж тэгээ гол барих зарчим бол үнэхээр хүний эрх бол халдашгүй шүү. Юу улсын их хурлын гишүүний дарахын эрх. Энэ чинь үндсэн хуулиараа иргэн дарахын эрхтэй байхгүй юу? Төрөөс хамгаалагддаг. Тэр иргэний эрхчлөлөө хамгаалах эрхчлөөний тэр ариун байдалд ямар нэгэн халтах эрсдлийг харин энэ хууль үүсгэж болохгүй штэ. Тэрийг харин эсэргээрээ тэр халтах биш, тэр өөрөө хамгаалах ёстой байхгүй юу? Тэр өөрөөсөө хамгаалах ёстой, гадны халдлагаас Монгол иргэдийг хамгаалах ёстой. Ийм хоёр функц байгаа. Бид 2021 онд хувь хүний мэдээлэл хамгаалах хуулийг баталсан. Хувь хүний мэдээлэл хамгаалах хуулийг баталснараа тэр ямар нэгэн байдлаар мэдээллийг иргэнийхээ мэдээллийг ашигласан тохиолдолд зөвхөн мэдээллийн эзний зөвшөөрлөөр мэдэгдэх хуудасар дамжуулж иргэндээ мэдэгдэл хүргэдэг болсон. Тэгээ иргэд өнөөдөр нөгөө утсанд нь ийм монголоор нь дамжуулаад дон дон гэдээ дуурахад сонсоод аа энэ миний мэдээллийг ийм үйлчлэг авсан харж байна гэ. Энэ бол бас дэвшил. А тэгээд энэ хуулийн дээр яг төр өөрөө хүний хувийн мэдээллийг хамгаалах зохицуултыг бас тусгаж өгсөн. 6-3 дээр нийтийн албан тушаалтан хүний хувийн мэдээллийг олон нийтийн сүлжээнд зөвшөөрлгүйгээр нийтлэг түгээхийг хориглоно гэдэг заалтыг тусгаад хувь хүний мэдээлэл хамгаалах хуулинд өөрчлөлт оруулсан. Яг нэг жишээ кейс. Одоо нэг иргэн болвол үндсэн хуулийн цэцэд жишээ нь мэдээлэл гаргасан байна. Тэр мэдээлэл гаргах нь юу гэхээр татварын ерөнхий хуулин дээр
татвар төлөгч нь татвар хууль тогтоомжийг зөрчсөн бөгөөд хууль тогтоомжид заасан хугацаанд зөрчлөө арилгаагүй нэг зөрчлийг 3 болон түүнээс дээш удаад автан гаргасан эсвэл 90 суралцагч байгаа татвар төлөгчийн талаар татврын алба татвар төлөгчийн зөвшөөрлөгөөр нийт мэдээлж болно гэдэг залт. Гэтэл тэр хүн татвараа төлөөгүй нэг зөрчил удаа гаргасан ч гэсэн ерөнхий байдлаараа татвар төлөгчийн талаар гэхээр банк санхүүгийн тайлан мэдээллийг хин нэгэн ямар ч төрлийн албан тушаалт нийтийн албан тушаалтан гарах боломжгүй шүү дээ. Гэтэл ийм тэгэхээр ийм зохицуултыг өөрчлөх үүднээс нь хувь хүний мэдээлэл хамгаалах хуулийг дагалдуулж өөрчлөлт оруулаад татврын ерөнхий хуулийн энэ заалт дээр хэрвээ удаа дараа зөрчил гарсан бол зөвхөн мэдээллийн эзний зөвшөөрсөөр тэр татвар төлөгчийн нэр хуулийн этгээдийн нэрийг л өөрийнх нь зөвшөөрснөөр нийт мэдээлж болно. Татврын төлөөлөх үүднээсээ гэдэг зохицуултыг хааж өгс. Тэгэхээр энэ хуулиар маш том дэвшил гарна. Энэ бол нийтийн албан тушаалд ямар ч тохиолдолд хүний хувийн мэдээллийг олон нийтийн сүлжээд зөвшөөрлгүйгээр нийтлэх түгээгийг хориглоно. Энэ бол зөрчилтэй контент гэж энэ хуулиар үзэж. Тэгэхгүй бол иргэдийнхаа тэр мэдээллийг зөвшөөрөөгүй байхад нь олон нийтэд пост хийгээд түгээчдэг. Түүнийг нь иргэд санаатаа санамсаргүй байдлаар нөгөө бидний нэрлэлтээр шеэрлждэг. Ингээд үүний чинь цаана иргэдийн одоо аюулгүй байдал энэ чинь хувь хүний мэдээлэл алдагч гэдэг учраас энэ хууль гарснаар ийм бас том дэвшил бол бас ирж байгаа гэдгийг бас хэлэх ёстой байна.